Сайн бацхан уу хүүхдүүд ээ? Та нар өөрсдийнхөө дархлааг ийм том тэгээд бас их хүчтэй болгодог йогийн хичээл хийж үзмээр байна уу? Тэгвэл багштайгаа нийлж агаад энэ хичээлийг хамтдаа хийгээрэй. За ингээд хичээлээ эхлэхийн өмнө бүгдээрээ сайхан багшгээ ингээд өөртөө техникээр завлж суу. Завлж суухдаа нуруугаа тэгшгэн гой суугаарай заяо. За. За тэгээ хичээлийн эхлэхдээ багш нэг йогийн дуу дуулж өгнө. Тэгээ та нар энэ дуу зогнохон дуугаа сонсоод үзээрэй. Бүгдээрээ сайхан суудсан байгаа. Тэгээд дараа чин мудра буюу 7-р ишийн 3-аа нийлүүлээд нөгөө 3-аа ингээд шуулаа өөр дээрээ тавьчих. Ийгээр дар маань ингээд савлаад байхгүй гоё ингээд амардаг байгаа байхгүй. За тэгээд нүдэ ханаад хааж ухаа. Орчин тойрныхоо чимээг сонсоод үзээрэй. Тэгээд анхаарлаа амьсгал дээрээ авчиж сайн хавсгал аваад гаргач. Ом хамсам гам бхагавате нитья йога юктая сачинанда рупине винаякая намага. Ом шанти шанти шанти. За бүгдээрээ нүүрэндээ хөнгөө инээсгэл тодруулаад зөөлхөн үдээ нэцгээ. За гоё болж байна уу? Дуу таалагдсан уу? Одоо үргэлжлүүлээд бүгдээрээ йогийн асуулт нэцгээ. Тэгэхээр босоод намхан зогсоо. Хичээлд орцгаа. Битэн матрас байвал багшийн ингээ матрасны хувьд ингээ зогсож байна. Тэгээд номхон зогсоно. Аа номхон зогсохыг багш нар нь бие тамирын багш нар зааж өгсөн баг тийм ээ. Тэгээд хөлөө сайхан нийлүүлээд хөлөө идэвхтэй, гуяа, шилбээ, тэгээд гизээ бас гоё татаад нуруу сайхан цэх, гар нь бас идэвхтэй. Тэгээд хүзүүгээрээ дээшээгээ сайхан сунаад өөрсдийгөө мод гэж төсөөлөө дээшгээ гоё ингээ ургаад. За тэгээ зөөлх нүдэн анцгай бүгдээрээ. Нүдэн анаар яг номхон зогсож чадж гин үү? Эсвэл хоёр тишээгээ салхинд найгаад байгаа мод шиг найгаад байна уу? Өөрсдийгөө ажиглаарай. За одоо нэг сайхан гүнзгий амсгал аваад гаргачих хөөхтөө те. Зөөлхөн үдэ нэцгээе. Үргэлжлүүлээд амьсгалын тасгал хий бүгдээрээ. Хөлдөө ташааны хэмжээний зай аваад, ташааны хэмжээний зай аваад. За тэгээд амьсгал авахтаа бүгдээрээ хоёр гарыг дээш өргөөд, тэгээд баг зэрэг хоошоо гидий. Амьсгал гаргахтаа гээд сэлүүтж байгаа шиг гараараа ингэж савн гэсэн үг заа ёо. За бүгдээрээ тав удаа нэцгээе. Амьсгал авлаа. Гаргалаа. Оро. Дөрөв. Тав. За зөөлхөн өндгийгөө гарынхаа алхыг урагш нь харууллаад нүдэ айнаад өөрийнхөө зүрхийг сонсоод үзье. Зүрх нь цохилж байна уу? Сонсогдож байна уу? Өөрсдийгөө сонсоод үзээрэй. За зөөлхөн нүдэ нээлээ. Ата хоёр дахь тасгал. Хоёр дахь тасгал нь бүгдээрээ хөлдөө арай том хэмжээний зай аваад тэгээ хоёр гараа тохо мөрнийхөө төвшөнд ингээд өргөх нь гар нь ийм биш. Ийм биш те. Яг ийм нэг шуурганд. За тэгээд баруун гарыг эхлээд хоош нь сайхан алдлаад дэлгэн. Хөлний өрөөсөө хөдлөхгүй байгаа шиг хөвгтүүдээ за яг ингээд газар гიშгсэн хിവэрээ гараа хоошоо сайн эргүүлж өгөх гэсэн. Уцлаа одоо 100 гарыг хоош. Ийгээд маш их лээ. За ингээд бүгдээрээ 5 удаа хийцгээе. Баруун гар. 1. 100 гар. Баруун гар. 2. Хоп. 100 гар. Баруун гар 3. Хоп. 100 гар. Баруун гар 4.
Тэгээд зүүн гарыг ашиг. За одоо сүлжээ тавтал. За одоо 3 удаа хурдан урт. 1 2 3. За буцаа байранда ирсэн. Гарыг суллаад. За түрүүний шиг хөлдөө ташааны хэмжээний зайтай. Дахиад нүдэн. Тэгээ бас өөрийгөө ажиглан. Амсгалаа ажиглан. За тэгээ нүдэн нийлээ. Үргэлжлүүлээд бүгдээрээ нарны мөргөл гэдэг тасгал юм. 12 тоотой тасгал байгаа. Бүгдээрээ 3 тойрог хийн шүү заяа. За. Дутрасныхаа урт ирээд түрүүний шиг нормхон зогсчих. За тэгээд 2 гарыг дээшээгээ өргөөд хийж байгаа шүү. Тэгээд алгаа авсарчих. За амсгал аваад доошоо дэлгэлээ. Дараараа сунараа амсгал гаргаа. Доошоо гарыг хөлнийхөө 2 талд хүргээрэй. Тэгээд бүр болмоор авах юм бол духыг шилбрүүгээ ойртуулах гэдэг. За тэгээд одоо 3 тал. Хойшоогоо баруун хөлийг том тавиад, өвдгийн газар тавиад, үлмийг нь чигээд, тэгээд хүүхдүүдээ хөлөө ийм ойрхон тавихгүй шүү заяа. Хөлөө аль болох холдуулаарай. Тэгээд сайхан ташаага доош нь ингээд суллаад. За одоо гараа газар сайхан тавьж байгаа. Урдлынхаа хөлийг хойш хөвт татаад бүгдээрээ бан цуулъя. Би тамирын хичээл дээр нь сүнийхэг даасна багш нар нь яг сүнийхж байгаа юм шиг ингээд ирнэ тийм ээ. Бэлтэх байдал. За тэгээ энэчнээс одоо амраа өгдгөө тавилаа. Тэгээ хоошоо суугаа, тухай газар тавиад нэг амьсгал энэчнээс хамарч. За өндгийгөө үлми дээрээ гişгээд бүгдээрээ уул шиг ийм гурвалжин байдалд орно. Боломжтой болвол өсгийгөө матрасан дээр өргөөрэй хүүхдүүдээ. За тэгээд гидрүүгээ харах гад үз. Айл болох алга руугаа сайн дарж байгаа. Өгцгөө дээшээ хатаацыг хөргөх гэж байгаа юм шиг өргөж өгөө шүү. За одоо энэ чинээсээ өвдөглөөд доошоо сүнээгээд 8 цэг гэдэг тасгал хийм бүгдээрээ. Тохоогоо нуглаад цэжийг ирүү газар тавь. Тэгэхээр өвдгөн үлдээд цэж чин хүрээд ирүү чин газар хүрч яваа. Тэгээ хүүхдүүдээ мөрөө хавчихгүйгээр энэ мөрийг чихнээсээ холдуулаад тохоогоо хавчаар барьж байгаараа намаа. За одоо өргөлдчлүүлээ. Цэжээ өргөөд могоо байлж хүрээд ирээ. Тохоогоо тэгшлээд дээшээгээ сунах нь тийм ээ. За тэгээд энчэнээсээ буцаад өлмий дээрээ гişгээд уул байлаа. Нуруу сайхан, нуруугаа гой сунгаад тэгээ боломжтой бол өсгийгөө матрасан дээрээ үргээд өвдгөө тэгшлээд яа сайхан сунаар яг уул шиг болохоор гурвалжинд үс шиг. За одоо энэ чинээс өвдгөлөө. Буцаад духыг матрасан дээр тавиад амрыг нэг амьсгал. За тэгээ хоёр гарынхаа дунд хараад баруун хөлөө түрүүний гişгээ хоёр гарынхаа дунд тавьчираад тавьчин. Тэгээд ташаага бас доош нь сул хаяа шүү. За ёо. Энд чинээ ингээд юм дөрвөлжин үсгэхгүй те. Энэ хэсгийг суллан гэсэн. Аа ушаа хараад бүр болж байгаа хөлтэй шиг байна. За одоо энэ чинээ сайтлынхаа үлийг татаад хоёр хөлөө нийлүүлсэн шүү хүүхдүүдээ. Тэгээд нүрийг шилтрүү ойртуулж байна. Одоо амсгал аваад гараараа сунаад дээшээгөө өндийгөө хоошоо гидих гээд үзье. Тэгээд хоёр гар зүрхний урт. За нэг сайхан амсгалч. За одоо дахиад хоёр тойр. Одоо хурдан явна. Бүгдээрээ хоошоо гидээлээ. Гарыг өргөөд амсгал гаргахдаа хоёр гарыг газар тавиад нүрийг шилтгэв. Тэгээ баруун хөлийг хойш том тавиад амсгал аваад урагшаагаар амсгал гаргахдаа хөлөө хойш татаад бан цорилжтэй. Тэгээ өвдөглөөд хоошоогоо амраад духыг матрасан дээр буцаад амсгал аваад уул шиг өвдгөө дээш нь өргөөд гурвалжин болоорой. Одоо амсгал аваад өвдгөө тавиад амсгал гаргахдаа сүнээгээд 8 цаг. Амсгал авахдаа цэж дээш нь өгөхөд байгаа. Амсгал гаргахдаа хоошоогоо уул. За энэ чинээс өвдөглөө. Амралтын байдал дээр ирнэ. Духыг матрасан дээр тавиа. Тэгээ хоёр гарахаа дунд тавь. Харж байгаа. Баруун өглөө хоёр гарахаа яг дунд таллаа. Ингээ тавьж шүү заяа. Тэгээ ташаагаа сайхан суллаад хойтлогоо хөлийг өргөж нь авчираад нүрийг шилтгэв. Өвдөгөө тэгшнэрийн хүүхдүүдээ нүрийг шилтгэв ойртуулаарэ. За одоо амсгал аваад буруугаараа сунаад дээшгээ. Тэгээд
гаргаад хоёроо зүрхний урд. За нэг амьсгалч. За төсөлч тойрог. Амьсгал аваад хоёр гар хашигоо хөдөлээ. Амьсгал гаргаад доошоо хоёр гар хөлийн хоёр талд юу шидрүү. Тэгээд баруун хөлийн хоош том тавиад өвдөгөө тавилаа. Урагшаа хаалаа. Тэгээд энэс гарыг тавьж агаад хөлөө хоош нь хөп татаад банз. За барьж агаарай. Банзаараа барьж агаарай хөлтүүдээ. Өвдөгөө ингэж доош нь болохгүй шүү. Дээш нь өргөөр. Аа яг зөв. За одоо өвдгөлж агаад хоош хамрыг батраас энэ дээр. За одоо зөөлхөн хөлми дээр гიშгээ. Уул бай. Уул байлласаа дахиад өвдгөллөө. Доошоо сүнээгээд 8 цаг. Амсуу даваа, цэжиг өгөөд могоо. Хайтлийнхаа өлмийг нийлүүлэх гээд үзээрэй манайхаа. За одоо хоошоо уул бай. Өвдгөө тэгшлээ. Нуруугаар аль болох бүхтийхгүйгээр сайн дарж өгөөрэй, сайн явуулаарай. За тэгээ өвдгөлж байгаа. Буцаад амралтын байрлал дух матрасн дээр нэг бүтэн амьсгал аваад гаръя. За хоёр гарынхаа дунд тавьж аваад баруун хөлийг хоёр гарынхаа дунд хөп тавьдгий. За тэгээд амьсгал аваад угшаа хав. Амьсгал гаргахдаа хайлтгийн хөлийг татаад хөп өвдөг гихшин шиг хөвгтүүдээ тэгээд нүур шилтрүү. Гар нь ирээ хөрхөө бол ингээд шилбэн дээрээ тавьж аваад ч болов доошогоо ингээд яваарай. Айл болох доошоогоор толгоогоор ингээд ганцаар төгөх гэж байгаа юм шиг яваад байгаарай. За амьсгал аваад муруу сайхан цэлтэй шиг өндөгөө тохоогоо нугахгүйгээр айл болох дээшээ сунаад хоошоо хөдөлээ. За хоёр гар зүрхний урд. Нэг бүтэ амьсгалыг. За тэгээ хоёр хөлийг салгаж агаад гарынхаа алхыг урагш нь харуулж агаад. За тэгээ нүдэ айнаад багштайгаа хамт өөрсдөө ажиглаад үзье. Зүрх нь яаж цохилж ийн? Хурдан хурдан цохилж ийн үү? Амьсгал чадж ийн үү? Хэрвээ жижигхэн жижигхэн гээд амьсгалаад ах юм бол гоё хүнзгий амьсгал аваад үзье. За зөөлх нь үдэ амьсан бол үдэ нийлээ. Үргэлжлүүлээд бүгдээрээ доошоогоо суулаа. За тэгээд өвдвөлж багшгээ сууж агаад хойдлынхоо эхийн хурууг нийлүүлчин. Тэгээд хоёр өвдөгнийхоо хооронд нэг юм тохооны зай аваад нараа би уртлоос нь харуулъя таадаг. Ингээд зай авчих. Ингээд зай аваад тэгээд хоёр гараа өвдөгтөөгөө ингэж нийлүүлж агаад тэгээд дахиад нэг алганы зай урагш нь явууллаа. За тэгээд өндөлөө. Инчэнээсээ бүгдээрээ хотоогоод тэгээ бүхтээдик тасгалах юм. Амьсгал авахдаа сайхан хотоогоод дээш рүү амьсгал гаргахдаа бүхтийгөө гиз рүү гаргана. Дахиад амьсгал аваад дээш рүү гаргалаа. Агаад гиз рүү гараа сайн бүхтийгөө яг муу шиг сайхан сүнэгээр тэгээ амьсгал авахдаа хотоогоод дээш рүү гаргана. Сайн хотоогоор хөвгдүүлээ. Сайн хотоогоор дээшгээ таал руу харна. Амьсгал гаргаад гиз руу гараалаа. За, буцаад байрлалтаа ирье. За, одоо хоёр өвдгөө нийлүүлээд хоошоогоо амралтын байрлал руу оръё. Тухайн матрасн дээр тавиад тэгээ хоёр гараа биеийнхаа дагав сунгаад хоёр гар ч өгөөд нэг ч хоёр тал, тийм ээ. Аад энэ ч нэг сайхан амьсгалаа дамрий. Яг нэг гүнзгий амьсгал аваад гаргий. За зөөлхөн өндийг өрөө. Зөөлхөн өндийг бол зүүн хөлөө урагшин сунгаад баруун хөлөө урагшин сунгаад. За тэгээд англи эл хүсгэж шиг нуруу сайхан цэх. Хөлний хоорондуудыг өөрөөр өөрлөгөө ээт хийлгээ. Тэгээ яг хажуудлаас ч харахад ээл хүсэх шиг болно. За хөлнийхоо тавхаруу сайхан жигээд хүзүү толгоороо дээшээгээ сунаа. Хизээ таслаад эндчэнэ барайраа 3 2 1
За сайн байна. Одоо хоёр гарыг хойноо тавьж байгаа. Хоёр хөлөө сайхан салгаад. За тэгээд энэ шиг араас сайхан амрыг. Нэг сайхан амсгал аваад гарчихъя. За тэгээд зөөлхөн. Бүгдээрээ завлж суугаад. Оп. За өрүүлжлүүлээд бүгдээрээ хүүхдүүдээ. Одоо ч гэсэн яг жинхэнэ нөгөө дархлааны систем буюу бидний дотор байдаг өвчтний эсэргүүцдэг маш олон тооны цэргүүд байж байгаа тийм ээ хүний бие. Тэгээ тэр цэргүүдийг одоо ч гэсэн жинхэнэ хүчтэй, сэргэлэн, сэргэг болгодог амьсгалын дасгал хин заа ёо. За ингээ сайхан суудсан байгаа. Бүгдийг сууж болохгүй шүү хүүхдүүдээ заа ёо. Бүгдийг хүүгээр айл олох гоё юм. Нуруу цих өндөр гоё юм хааш гоё сууш шүү заа ёо. За тэгээ нөгөө гараа сайхан ингээд алгын дээш нь харуулад хичээл ихэлсэн шиг долоор ихийг ингээд нийлүүл чинь. За тэгээ энэчнээс одоо бүгдээрээ гидсээрээ амьсгалдаг тасгал хийн. Тэгэд юу хийх вэ гэхээр бүгдээрээ амьсгал хамраараа ав. Тэгээд амьсгалаа гаргахдаа гидсээ ингээд татна. За тэгээ ерөөсө дандаа гидсээ ингээд татаад байна. Одоо бүгдээрээ ингээд гидсээ пондолгодоо ингээд багшгэ. Тэгээ амьсгал гаргахдаа ингээд дотогшин татна. Дахиад нь хийгээд үзье. Болж гинөө. Цээж бүгдээ гихгүй шүү заа ёо. Яг зөвхөн гидс чин дотогшоогоо амьсгал ингэж гээ гаргахад дотогшоогоо гээ татагдчих хэвчээ шүү заа ёо. За одоо эхлэе бүгдээрээ. За 60 удаа хийн шүү заа ёо. Одоо бүгдээрээ эхлэн би тоолоод явна за. За эхэллээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 40 50 хийгээд аваарай. Жар. За одоо үргэлжлүүлээ төшөө бүр хурдан юм шүү заа ёо. Дахиад 60 удаа юм. За эхэлсэн шүү. Багшигаа дагаад хийгээд аваарай. Талтаа орж ийн. Одоо удаан боллоо. Гид сараа. Гидсэл яваад байгаа шүү. Сүүлчийн 10, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1 тик. Хүү, за одоо бүгдээрээ нүдэн айнаараа хөөхдөө те. Тэгээд өөрсдийгөө ажиглаад хэр их ядарч ийн. Гидсэн чилсэн байна уу? Нуруун чилсэн байна уу? Хаа нь юу болж ийн? Өөрийгөө ажиглаараа хөөхдөө те. Тэгээд нэг сайхан бүтэн амьсгал аваад гаргая. Биеийн чичрээд байх юм бол амьсгал аваад амаараа гаргана шүү. Айгу ах юм болвол хамраараа амьсгал аваад хамраараа гаргаад үзье. За зөөлхөн үдэ нийлээ. Ядарч ийн үү яаж ийн? Өөрсдийгөө ажиглаарай. Тэгэд аав ээжтэй би одоо яг ингэж чинь тэгж чинь гэд хэлээрэ. Тэнгүүт аав ээж нь коммент дээр а манай хөхт ядарсан шүү, манай хөхт ихсэн шүү гэж бичээрэй. За одоо үргэлжлүүлээд одоо сайн ингээд бүх цэргүүдийн ажиллагаанд оролцсон бол одоо бүх цэргүүдийн гой ингээ өөрөөсдийн цэвэрлдэг тасгал хийн. Баас амьсгалын тасгал. За зүүн гар нь яг түрүүнийх шиг ингээ байж гэн. А баруун гар нь болохоор бүгдээрээ долоовор дунд хуруу. Энэ хараа. 7
хуруугаа ингээд дотор тийш нь харуулчин, дотор тийш нь алгандаа хүрчин. Тэгээд эрхийн хуруугаа баруун хамрынхаа хамран дээр, а ядам хуруугаа зүүн хамрынхаа нүхэн дээр тавина. За тэгээд эхлээд бүгдээрээ эрхийн хуруугаараа баруун хамрын нүхээ таглаад амьсгал авлаа. Хамраараа авах шиг хөөхтүүд ээ. Амьсгал авч дуусаад зүүн хамрын нүхээ таглаад баруун хамрын нүхээ нээчих. Тэгээ амьсгалаа гаргалаа. Дахиад энэ хамрынхаа нүхээр амьсгал авлаа. Одоо эхийн хуруугаараа таглаад зүүн хамрын нүхээрээ гаргалаа. Дахиад зүүн хамрын нүхээр авлаа. Таглалаа, баруунаараа гаргалаа. Дахиад амсгал авлаа. Таглаад зүүнээрээ гаргалаа. Авлаа. Таглаад баруунаараа гаргалаа. Одоо зөөлхөн зугуухан гав нь шүү. Одоо зөөлхөн зугуухан амсгал авна шүү. Тэгээд зүүнээрээ гаргалаа. Зөөлхөн гарыг суллаад одоо нүдээ наад бүгдээрээ гой би хасалгал хийн. Хасалгал гэдэг маань өөрийгөө анзаарах, та нарын өөртөө ажиллах цаг хугацаагаа. Нүдээ наад хүүхдүүд маань нуруугаа сайхан өндөр дээш нь сайхан цих болгоод хүзүүгээ жоохон суллас хийгээд эрүүгээ бас жоохон суллаа. Нүүрнийхээ булчинг суллаа. За тэгээд нүдэ анаата чигээрээ харцаа хоёр хүмсгнийхөө хооронд аваад ир. Нүдэ нээхгүй мөртлөөсөө хоёр хүмсгнийхөө дунд харан гэсэн үг тийм ээ. За тэгээд тэнчэнэ гой урдаас чинь нар ээж байна гэж төсөөлөөд гэрэл мэдрэн нарны туяаг мэдрэн. Тэгээд яг тэр хоёр хүмсгнийхэн дундуур нарны туяа бийлүү нь ороод маш их гоё дулаахан. Тэгээд нарны туяа ямар байдаг вүлээ? Маш гоё гялбсан, тийм гоё гэрэл хийгээ дунхныхэн дундуур ороод хоолон дээр нь гэрэлтээд доошоогоо зүрхэн тушаан томоос том нар гялбаад тэгээд доошоогоо аюулхаа буюу бидний цээжний жоохон доохон байдаг өрцний хэсэгт маш том нарны туяа цацарч байна гэж төсөөлөөрэй. Тэгээд доошоогоо хүүсэн дээр нь нөгөө нарны туяа чинь ирээд бас бүх биеийг нь тэр чигээр нь нараар сайхан гэрэлтүүлээд биеийн дотор нь орцсон байсан янз зүрийн вирус дагтцсан байсан одоо онцгүй юмнууд нь бүгдээрээ гой нарны гэрлэлээр байхгүй болж байгаа гэж төсөөлөөрэй. За тэгээ бүх биеийн тэр чигээрээ нар болоод чи өөрийгөө нар болцсон байна гэж төсөөлөд үзээрэй. Тэгээ чамаас гэрэл цацраад нөгөө нарны туяа чинь зүрхэн тушаан дээр ирсэн байна гэд үзье. Тэгээд тэж би чинь халуу дүүч юм уу? Ажиллаарэ. Нар гоё халуу туяатай илчтэй байдаг тийм ээ. Тэгэхээр тэж чинь тэр чигээрээ гоё халуу нараар төөнөөл өөрөөсөө дулаан ялгаруулаад би дотор байгаа бүх цэргүүд чинь
дулаахан ирчтэй хүчтэй болсон байна гэд мэдрээд үз. За ингээд чи тэр чигээрээ гоё ирч хүчээр дүүрсэн нар боллоо. Зөөлхөн хоёр гарынхаа алгыг нийлүүлээд нүдэн анаатай чигээрээ гарын алган зүрхэн тушаа нэрсэн байгаа. Яг гоо ингээд хавсраад барьчин, тохоогоо суллаад мөрөө суллаарай. Нүүрэндээ хөнгөө инээмсэгэл тодруулаад багш нь бас богинохон гоё йогийн дуу дуулж үгүй. Ом сарве бхавантю сукхинах सर्वे संतु निरामया सर्वे भद्राणि पश्यन्तु मा कश्चित् दुःखभाग्भवेत् ॐ शान्ति शान्ति शान्तिः आजोल्ख नूरंदे इनेम्सगल तत्रोलाद гараа зөөлхөн буулгаад нүдэн нэгэрээ. За ингээд энэ хичээлдээ хамт цуг мундаг йог хийсэн хүүхдүүдтэй баяр хүргэе. Тэгээд энэ хичээлээ гой өдөр болгон хийгээд байвал та нар гой ирүүл чирэг тэгээд энэ ирч хүчтэй болно шүү. За яа, залхуучин хүрхгүй гой ирч хүчтэй болно. За бүгдэд нь баярлалаа хүүхдүүдээ. Баяртай.